Сурагчдын амралт эхэлсэн учраас хүүхдүүд зуныхаа амралтыг янз бүрээр өнгөрүүлдэг. За нэг хэсэг нь цусланд явж сургалтанд сууж өнгөрүүлж байгаа бол зураг зурх дуртай Батгэрлийн хувь зуны амралтын өдрүүдэд хоббигаа хөгжүүлэх боломжийг олгодог гинэ. За хөрөг зураг зурх дуртай тэрээр бие даасан үзэсгэлэнгээ гаргах хүслээ биелүүлэхийн тулд өдөр бүр олны танил хүмүүсийг зурдаг байна. Батгэрл охин Налахын 103 дугаар сургуулийн 8А ангийн сурагч 8-9 настайгаас зураг зурж эхэлжээ. Зураач бүр өөрийн гэсэн арга барилтай байдаг бол зураач охин хөрөг зургийг сонгочээ. Гадаа дотоодын олны талт хүмүүсийн фото зургийг харж агаад байгаагаас нь илүү зурхыг хичээдэг тухай хэлж байлаа. Олны танил хүмүүсийг болохоор хүмүүс хараад л шууд таньдаг болохоор зурдаг. Тэгээд бас хүний нүүр төрх нь болохоор ахиж тавтагдахгүй болохоор илүү тийм содон байж чаддаг гэж боддог. Хамгийн сүүлд Дивайн Рок Джонсон гээд жүжигчнийг дуусгасан байгаа. Тэгээд өчигдөр дууссан. Одоо болохоор Кендл Дженнер гээд загвар өмсөгч эмэгтэйг зурж байгаа. Хүмүүс ингээд зураг зурулахдаа ерөнхийдөө өөгөө даруулахыг хүсдэг шүү дээ. Тийм болохоор ингээд өөгийн дараад ерөнхийдөө яг ингээд зурхад бол ингээд залуужуулаад зурчихдаг. Ер нь нэг зургийг бүтээхдээ хэр удажчиж дуусгах вэ? Харандагаар зурхтаа болохоор 2-3 өдөр, хамгийн удлаа гэхэд 4 өдөр дуусгана. Гэр бүлийнх нь Батгэрл охины шүтэн бишрэгчдэг нь шинэхэн бүтээл төрөх бүрт охиноосоо ч илүү баярладаг тухайгаа түүний ээж нь хэлж байлаа. Харин ах нь бичлэг хийж сошиал хуудсанд байршуулж дүүгийнхээ авьяас чадварыг дэмждэг гэнэ. Тэгээд хүүхдт маань баярлахаас илүү бид нар ч өөрсдөө их баярладаг шүү дээ. Яг л би ингэдэг байхгүй. Ээж нь бол одоо энэ зургийн эзэнт нь биш, энэ зурганд нь бүр дурлалчлаа гэдээ. Яг л айгүй гоё хармаар бүр байнга хармаар тий чинь. Одоо зарим хүмүүс ч гэсэн хараад тий чинь хөөх ямар гоё болцсон юм. Энэ чинь үндсэн зургаас залуухан болцсон биш, бүр илүү царайлаг болцсон юм уу ч гэдэг юм уу тий. Зураг гэдэг чинь угаасаа хүний нөгөө үлдэх одоо тухайн төрх үед тийм учраас хүний илүү гоё ингэ харагдвал зурж байгаа нь баг нэг бодлын хүүхдийн гэгээлэг бодлосоо үүдэлтэй. Тэр чинь илүү гоё хүн төрөх юм болов, хүн үлдцтэй болов гэж боддог байхгүй. Бүгдээрээ л ерөөсөө чадах чадхаараа л одоо энэ охино дэмжих, дүүгээ дэмжих одоо өө юм энэ хүртэл ерөөсөө сэтгэлээр болон аль болох чадах чинь бүгдээрээ тусал дэмждэг. 13 настай ч өөрөнгө гэсэн авьяас мэдрэмжийг хөгжүүлэн мэрэгжлийн багшгүйгээр бийдэн суралцаар байгаа тэрээр ирээдүйд мэрэгжлийн зураач болох хүсэлтэй. Сургуулийнхаа хэмжээнд зургийн үзэсгэлэнгээ гаргаж байсан тэрээр сүүлийн үед зурсан хөрөг зургуудаараа туу удахгүй бие даасан үзэсгэлэнгээ гаргахаар төлөвлөж байна.